За ингээд эрхэмсэг шүүгчд маань урилгаан гардан авлаа. Тэгэхээр төбий орноос төбий театрчсан шоу маань жидээс жид улам чанаржин улам үзүүштэй болж байгааг үзэгчд маань хэлдэг. Оролцогчдын маань тоош жилээс жил нэмэгцээр байгаа юм. Энэ нь бол мэдээж үзэгч та бүхэн улам сонирхолтой, сонир сайхан үзүүлбэр хүрнэ гэсэн үг. А бүртгэлийн ажил үндсэндээ дууссан. Тийм учраас үзэгч та бүхнийг одоо нэвтрүүлгийн маань ард ажилтг уран бүтээлчдээ уулзуулъя. Энэ том төсөл бол нэлээд их хөрөнгө зардаг, нэлээд олон хүний оюуныг одоо шахсан, шүйсэн одоо том бүтээл хийдик болохоор зэрэг үзэгчд бол тэрийг үзэх гэж сонирхдаг. Тэгэхээр зэрэг бид үзэгчдэд тийм сонирхолтой билег барьж байгаа юм л. Оролцож байгаа хүмүүсийн одоо 80% нь бол ер нь суралцж байгаа, дараа нь суралцж байгаа, театр суралцж байгаа, арааж хөдлөлийг суралцж байгаа ч юм уу. Тэгээд их сургууль дээр сургууль янз бүрийн суралцж байгаа одоо энэ сайхан оюутнууд оролцдог. Ерөнхий ивент итгэгч хөгжилт хөтлөх Монголын жигүүр Хүнээр компани. Хамт олон баярлалаа үзэгчдээ төбийн орнотоо би үргэлжлүүлж байна. Тэгэхээр жил бүр үзэгч та бүхэнд бид нэвтрүүлгээ хүргэхдээ уран бүтээлчдээ хамтран хүргэе тийм аа нэвтрүүлгээ улам сонирхолтой болохын тулд энэ жил бид Хошин урлагийн Отгон продакшн эмоцигонтой хамтарч байгаа маа. Та бүхэн өдрийн мэндийг. Өдрийн мэндийг. Өдрийн мэндийг. Тэгэхээр төбий оноо төбий театрчсан шоуны 1-р шалруулт маргаашнаас эхэлнэ. Тэгэд бид бүхэн хамтдаа маш олон уран бүтээлүүдийг үзэгчдэд хүргэхээр төлөвлөсөн байгаа тийм ээ. Тэгэхээр манай үзэгчдэд хандаад эхлээ цаах урайлахыг төвшүүлээ шв. Нэвтрүүлгийн талаа. За тэгэхээр манай ямар чсэн уламжлал болсон төбий оноо төбий нэвтрүүлэг маань энэ жилийн дугаар маш амжилттай нэгээд одоо 1-р шатны эхэлж байна. Одоо 1-р шатны нээлтэнд бас Imas Production-ы хамт олон нийт бий бүрэлдэхүүн өөрсдийнхөө бас цоо шинэ уран бүтээлээр бас мэдлэгээ төвшүүлсэн байгаа. За мөн 2 дугаар шатн дээр бид хүмүүс бас өөрсдөө горон бүтээлээр мэдлэгээ дэвшүүлнэ. 3 дугаар шатн дээр дэвшүүлнэ. За тэгээд дараа дараагийн шатн дээр дэвшүүлнэ гэх мэтлээ. Олон бас сюрпризүүдийг үзэгч олондоо бас барихаар төлөвлөж ажиллаж байна. Аа манай Emoz Production маань төбийн орното бид оролцож байгаа бүх оролцогчдоогоо эхнээс нь ахгуула дуустал нь хамт байна. Та бүхнийг дэмжиж байна гэдгээ бид нэр энэ ташрамт хэлж байна. Тэгээд залуучуудаа хандаж хэлэхэд хүн зоригтой байх хэрэгтэй. Өөрөө өөртөө ихтэлтэй байгаарай. Ихтэлтэй үл юм бүхний давтан тул чаднаа л гэж хэлмээр. Тэгээд ер нь бол энэ оролцож байгаа оролцогчд маань бас их жилээ жил их сайжирч байгаа харагдчихсан. Энэ жил одоо оролцож байгаа бүх улсуудаа ер нь гол нь өөртөө ихтэлтэй л байх хэрэгтэй. Өөртөө ихтэлтэй байх юм бол хүн одоо бие баригдах юм баггүй оролцогчд маань тайзан дээр чөлөөтэй бие чөлөөтэй ажиллах нь хүн бас а өөрийнхөө бас нэг давуу талыг харуулах тийм болцоотой гэдгийг бас харуулах хэрэгтэй гэж бодож байна. Төбий орно төбий энэ нэвтрүүлэг маань жүжигчд бидний хувьд бас гоё олзуурах хөштэй юм нь юу гэхээр үзэгчдэд бидний мэрэгжил ямар байдаг те жүжигчний урлаг гэдэг тийм амар зүйл биш гэдгийг бас ойлгуулж өгдөг. Дээрэс нь одоо залуучуудад маань маш их юм уншиж үзэж харах ёстой гэдэг талаас нь ч юм уу ер нь их үзэгчдэд болоо залуучууд маань маш их өгөөчтэй нэвтрүүлэг шиг надсан. Би өнгөрсөн жилийн хоолн тэрний урд жилийнх нь ер нь байнга үздэг байсан. Ер нь үзэх дуртай. Тийм тэгээд одоо нийт оролцогчдоо бүгдээрэнд Emoz Production-ы өмнөөс бүгдээрэнд нь амжилт хүсье. Бүгдээрээ та нар чадна шүү гэж хэлмээр байна. За төбийн нийт оролцогчдоо бүгдээрэнд нь амжилт хүсье. Ерөнхий ивент итгэгч Цэвэр агаард ирүүл амьдарцгаая. Шин налах хороолол. Төбий орнот төбий театрчлсан шоу нэвтрүүлгийн шалралтын өмнө болдог техникийн зөвлөгөөний хурлаас оролцогчдод чухал мэдээллүүдийг хүлээн авдаг. Төслийг санаачлан зохион байгуулагч UBS телевизийн уран бүтээлчид болон шүүгчдийн төлөөлөл шоу нэвтрүүлгийг маань дэмжин ажилдаг соёл урлагийн их сургуулийн төлөөлөл хамтран нийт оролцогчдод тэмцээний талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгч тэдний сонирхсан асуултанд хариулт өглөө. Авиаслыг тодруулж дэмжиж үзэгчдэд драмын урлаг, жүжигчний мэрэгчлийн тухай ойлголт өгсөөр ирсэн энэ шоу маань хамгийн оюунлаг ба сонирхолтой гэсэн үгийг төрүүчийн 2 жилээс хавтад үзэгчд маань өгсөөр ирсэн байгаа. Энэ амьдралыг байгаль орчноо танин мэдэх гэж анх үүссэн цагаасаа эхлээд хичээж зүтгэж байдаг. Энд амьдралыг таньж мэдэх, өөрийгөө ойлгож таних мэдэх энэ шоу бас их томоохон үүрэг гэж байна гэж би баяртай байна. Сонирхолтой манай нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч ерөнхий ивент итгэгчээр хөгжилт хөтлөх Монголын жигүүр Хүннүээр
мөн цэвэр агаарт эрүүл амьдар цай шин алах хороолол. Нэвтрүүлгийн венс гэхчээр Yeste Cappuccino, Yeste Best Cappuccino. Бо манай нэвтрүүлгийн ивент сэтгэгч 3 дахь жилдээ хамтран ажиллаж байгаа таны амьдралын түнш World Korea Group. Ивент сэтгэгчээр Цүкки Хаусын хамт олон баярлаа. Бо манай нэвтрүүлгийн ивент сэтгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Гов Кашмир. Нэвтрүүлгийн маань албан ёсны онлайн түгээгч сайт бол www.urlag.cg юм байна. Таныг урлагийн тэнгэр үнэг харсан. А? Үнэг харагдаж байна уу? Халуунараа царцсан сүү. Огт мэдэхгүй шүлгээ сонсож байгаа юм шиг тийм одоо нөхцөлд орж би сонслоо. Биернис мара мэдэрч тэгжиж энэ тайзан дээр хүн тэгэлгэж живчих болдгоо шүү дээ. Би ямар ч зүйл намайг итгүүлж чадлаа. Тийм учраас би тийм. Амьдрал өргөлжилж байна. Амьдралыг амттай, сонирхолтой, утга учиртай болгодог олон сайхан зүйлс бий. To be or not to be театрчсан шоу бол тийм л сайхны нэг юм. Оролцох гэж, авьяасаа сорих гэж, амьдралаа өөрчлөх гэж олон олон хүн догдолж, хүлээж, бэлтгэж байгаа бол зүгээр л гэртээ суугаад сувга UBS дээр тааруулаад үзэх гэж хүлээдэг мянган мянган үзэгч бий. Тийм л мянган мянган үзэгчдэд зориулж бид шоугаа хийдэг. Хийхдээ сонирхолтой, өгөөжтэй, утга учиртай, бас чанартай байлгах гэж чин сэтгэлээсээ хичээдэг. UBS телевизийн маань үүсгэгчээс эхлээд олон уран бүтээлчдийн хичээл зүтгэл хөдөлмөр шингэдэг юм аа. Бас авиастаг оролцогчдийн мэрэгэн шүүгчдийн үнэнч үзэгч таньж шин сэтгэл шингэдэг үлээ. Ингээд To Be or Not To Be 2013 театрчсан шоу эхэлж байна. Оролцогчд маань аль хэдийн бэлтгэлдээ гарсан уран бүтээлчд бид ч бэлэн. Харин их хүмүүсч та маражнаас эхлэн цэнхэр дэлгэцийнхөө өмнө тухлан сууж авиасны гэрх амаргүй ба сонирхолтой ажлыг мэрэгэн шүүгчдийн хамт хийгээрэй. Ингээд шинэ жилийн хүртэл үдэш бүр манай шоутай хамт байгаарай. Маргааш үдэш To Be or Not To Be 2013 театрчсан шоуны 1-р шатны шалгаруулалтаар өргөн уулзъя. Орсон отдог Угэрэ ихшгэрэ би Хариг урлдаг Сэдэлийн халгаад сэдэлийн нэгэ Чинчингийн ау яса дэнд бидэхи Ирни булган үцүрэ солон нарсын манта Илгэрэ зүнгөрө би хари гурлда Дахин алуун тайцны хүшигнэхэ Энда зэгсэн суудалда бухлан сатарэ Yeah.
мин үзүлээс муу бүхэн айда хотдоо харсана хайрсдгийн үнэнийг дэнсэлдээ үлгэр шиг юм бүхэн сайн сайхнар жаргадаг шиг